Манай дэлгүүрийг мэдэх байх. Германы дэлгүүр байгаа бүх юм байдаг бараг. Тэгээд би өнөөдөр за нэг еврон дотор ч юм уу 5 еврон дотор юу юу авч болох вэ талаар бичлэг хийх гэж байна. За, орж ирэхээр ер нь ингээд дандаа үнэртэй уснууд байдаг. За, ингээд нүүр будагны хэсэг байна. Нэг бахан сормуус ч юм уу. За, энэ Maybelline юмнууд байна. За, тэг үргэлжлүүлээд ингээд арьс арчилгааны юмнууд байна бүх юм. Энд ингээд Beauty of Joseon, Cosrx, Missha, эндээс Cosrx Солонгос бүтээгдэхүүнүүд орж ирээд гэсэн байна. Яа, тэр тэгэхдээ бас арай үнэтэй байна гэхгүй. Онлайнаар захиалсан бараг тэр. Нэг ширхэг маск болохоор за нэг 72 евро гэхээр бас л. За, ингээд таньдгаас энэ L'Occitane байна. Тоснууд нь иймэрхүү үнэтэй байдаг юм байна. За, ингээд хувцснууд ч байна. Gerade so in diesem Bereich. Hier ist wichtig. Bei uns schon. Аха. Тэгээ нэг евроноос доош юм олсон шүү би. Одоо хэрэгтэй авах гэж байгаа юм аа. Нэг авна. За, үсний будагнууд бол 5 евро дотор байна. Ингээд үсний тасаг, үс арчилгаа, шампунууд бол 5 евро дотор байна. Би энэнд бүр аймар дуртай. Энэ бүр үсийг аймар гоё зөөлхөн болгодог. За, ер нь бол ихэнх шампунууд бараг л нэг 50 хэдэр бол хямдарсан байх шиг байна бас. Надад гэхдээ энэ Pantene нэлээд хагтуулаад байсан. Хэсэг анх Германд ирэхэд солигдоод ч юм. Гэхдээ энэ нь бол аягүй зүгээр. Энэ Elvital их зүгээр байдаг. За, энэгээр биеийн арьс арчилгааны юмнууд байна. Sebamed, Avena. Эдгээр бас Монголд нэлээд байдаг санагдаад байгаа юм. Үнэ нь бол нэг иймэрхүү юм байна. За, мэдээж гэр ахуйн юмнууд бүгд байна. Шинэ энэ гэхэд бог 2 евро. Энэ бол нэг хэдтэй байдаг юм байна бас. За, энэгээр юм хүүхдийн тасаг байна, нэрээ хүүхдийн юмнууд байна. Хүүхдийн тос мос бол бас 5 евро дотор бол байх юм биш үү? Энд бүр 1 еврон дотор байна. Ийм хүүхдийн снекүүд бол 1 еврон дотор байна. Энд бас юм баахан oat bar-нууд байна. Протеин бар гэнэ. Энэ бол аягүй гоё юм байна. 2 евро 25. Зөндөө юм байна. Би сая энийг авчлаа. Энэ 2.25 юм шиг байна. Энд ийм sneakers өршлөө шүү гэж. Энэ хэд юм бол? Энэ аймар гоё харагдаад байна. Гэхдээ арай үнэтэй нь 350 гэхээр 350. Энэгээр бас байна. Ийм хатаасан жимснүүд бас 4 евро, 5 еврон дотор бол байна. Ийм мандал, пистация гэх мэт. За 5 евронд бас ийм витаминууд авч болно. Зөндөө. Энэ шууд залгидаг байна. Витамин B12-нууд байна. 3 евро, 4 евро гэж. 1 еврон дотор юм авъя гэсэн нөгөө Red Bull маань 1 евро болсон байна. Дотор 1 еврон дотор. За тэгэхээр баахан цайнууд бол авч болно. 1 еврон дотор гэвэл бас юм нөгөө том том бүтээгдэхүүнүүдийнхээ юм жижигээр юм нөгөө нэг аяллын хэмжээтэйгээс нь ингээд авч болно. Ийм жишээ нь гэхэд 95 цент, гарын тос ах, душ гель ах шиг энэ 50 цент гэж байна. Нэг саван бас 85 цент гэж байна. Нэг юм баг жишээ нь.